За би сонгоо ярихан дөрөнгө 28 дугаар хорооноос ирсэн. Гэр хороолол. Гэр хороололтоос одоо төлөөлж ирж байгаа. Тэгэл өчигдөр бол мэдээ сонсоод өнөөдөр ирсэн. Урд нь бол энэ оюут толгойн талаар бол них мэдээлэл бол хомс байсан. Тэгээ одоо зург тариад урныг бас сайн талын мэдээлэл бол ерөнхийдөө байхгүй. Тэгээ одоо хондоо бол энэ сургалтын суусандаа бол мэдээлэлтэй болсон. Ер нь тэнд бол нэлээд бол ажлын байр, ер нь голцоо залуучууд ажилладаг юм байна. Тэгээ бол тэгээд нэг ажиллаж байгаа байдал нь ч гэсэн нэлээд таалагдлаа. Тэгээ нэг аюулгүй талаасаа ч гэсэн нэг хүний амьдрал ах уу, тэгээд эрүүл мэнд, амь настай холбоотой хамгаалалт юм сайн хийдэг юм байна. Ер нь ах уу хангамж нэлээд сайн өндөрл гэж ойлголоо. Тэгээ ерөнхийдөө тийм ойлголттой болсон. Тэгэл өглөө баг одоо энэ оюут толгойн сургалтанд гээ сонсчоод ирэхэд баг 2 цаг зарцууллаа. Түгжрэл замаа өглөөс ихсүүлээл. Тэгэл сургалтын суусандаа бол айгу сэтгэл өндөр бай. Тэгээ нэлээд олон хүнд хөргмээр юм байна. Гэр хороол тал руу бол хүмүүст бол мэдээлэл өгөлөр сайн байна. Тэр бид нартай адилхан мэдээлэлтэй байгаа. Бид нар бол голцоо иргэдтэй тулж ажилладаг. Ерөнхийдөө бол би одоо 270 дөрх 1300 гаруй хүнтэй харьцдаг. Тэгээ энэ талаар бол одоо сургалт өгөл айгүй сайн байна. Энэ талаар бол одоо бид хүсэлт өгнө. Тэрний дагуу л болох байна.